Чи яах гээд байгаа юм танаа? Аа? Хүүхдүүд заалан цугларчаад байна. Заалан марш. Эхлээ. Утгүй юм аа. Утсаа. Наа чи нөгөө мангар авч идүү тэнийг авч идүү хин гэлээ байж. Нөгөө шинэ ирсэн багш гэсэн. Хурдхан шуурцаас өчөөд чиг дөө. Төрөвчийн хичээл дээр ирээгүй хүүхдүүд намайг мэдэхгүй байна. Намайг хүчит хар гэдэг. Баруун тишэрэг. Гугад марш. За би өнөөдөр та нарыг сурлах болно. За эхний хүүхэд баяраа. Би сачи нэг булангаас нөгөө булан хүртэлгүйгээд энд хурч ирээд гар дээр 10 сүнэн. Ойлгосон биз? Ойлгосон. Хүнсдэг. Thank you.
Намуна. Би. Дасгалыг гүйцэтгэв. За бусдын байранд. За дараачихын дуулга. За надаар юу хэлмээр вэ? Төрөвчийн дасгалыг хийж гүйцэтгэ. Чадах багш. Юу гэнэ? Би чамаг хий гэдэг юм шүү. Чадахгүй гэдэг нь шүү. Би чамаг хий гэдэг юм шүү. Чадахгүй гэж байна. Хэрвээ чи энэ дасгалыг хийж гүйцэтгэхгүй бол чиний дүн тавигдахгүй ойлгосно. За ширүүн харна. Сонс чи. Хиний хүүтэй харьцаж байгааг юу мэдчихэв үү? Чи яасан олон хүмүүс уцсан бэ? Багш сурагч хайцаг мэддэггүй хүмүүс чи аа? Чадахгүй чи. Өөрөө зүгт хэлцээ. Би чамаг хийгээд юу гэж чи? Чамаа би зүгт хэлсэн чиний хэрэг. Аа? Чамаа би зүгт хэлсэн. Яа наа, энэ багш дуусах юм. Одиссей Илиад хоёрын ялгаа нэг юм хөөхтүүд ээ. Уншаад юу гэж бодлоо. Одиссей дээр одоо юм шиг. Туй агшаа. Чиний зүгээр бүгд тэмэрмэгчтэй. Манайх нь зогслоо дараа явъя юм шиг. Энд та хүмүүс сууж байгаа нэ. Одоо нөгөө цахиасан материал үйл яасан? Хураацсан бүгдэн доор албад доор хураацсан байх. Хэзээ үрээд ирсэн? Өглөө боогоор. Оо за сайн байна. Тэгэхээр одоо кино шүү дээ. За байж байгаа нь бүгд дуурайд ээ. Байна уу? Оо тий би сарвал яав бай. За. Өдөр чи одоо яаж байгаа хэрэг вэ? За за. За тэгье. Би одоохоо яваад ичээ. За би сургууль явах хэрэг гарчлаа. Чи энийгээ хариуцаад хэлчих чи заяа. Би явчих түрүү дэр. За. Энэ хүчээ өгш. Манай сургуулийг аваа хөдөлгөөнд оруулж явах чинь. Айд юмээ. Бид нэг ч юм дэвж хүндэ. Ингээд нэр төмөө өгшөг байхад бид ястаа амар жаргалтай хичээлдээ суудаг байж тээ. Харин тийм ээ. Гэхдээ энэ мангар бит хоёр сүржинж байгаах тий. Тэгж байгаа хөө сүржинжлээ байц. Таны яаж байна? Шинэрсэн багш надад одоо яа юм? Яаж ч царайг дий. Та нар айтаа хамаагүй заа юу? Багшста. Алхна ээ. Нэр дуулах хайц. Дуулах уу? Дуулах эмч өрөөнд хүзүүгөө бариулж байгаа. Хөөх. Би үрд салгах чагаа зохиулчаад ийм болсон байх чи. Нэр нь төгөх чинь үгүй зэрэг. Алайн нэр баг. Аа, чи яг дөлгөр төрлцсөн юм чи. Араас нараа. Чимиг үйл тал. Дурлчжээ! Чи дурлчжээ! Дурлчжээ гаш тээ! Хонтай ээээ! Хонтай гаш тээ! Маа гараа чишрэг түлгүйрүү дурлчж тээ! Чирсний тэрс нагиар дээлээ зээ! Өчи ото! Ямар хаашын янцын нөхөргий? Эмэгтэй үгдээр хүн дасгал хийлгээд алхан биш тээ! Яаж хам бээ өчи өгшээ!
За. Юу захиллаа? А нэг хүн тантай уулзъя гэд ирсэн мэнь оруулах байх. Захиллаа. Хаа гэж захиллаа? За захиллаа. Яг хараа. Танаа сургуулийн биеийн тавийн багш миний хүүхдэд хар хөтөлгөөд би хүүхдэд өчлөчнөө үнтэй биеийн тамирын хувцас авч өгсөн. Тэр багш чи одоо хүүхдэд ажиллах арга туршилт байна уу? Үгүй юу. Та тайван байж ил. Би авто газар нь явна. Би хэлдэг газар нь хэлнэ. Та тайван байж ил та. Нэгдүгээр та энэ албан газар байна. Хоёрдугаар бид нар энэ багш асуудлыг энд учрыг олохгүй байж. Юу? Энэ багш юу? Чи яг хараа миний хүүхдэд гар хөтөлгөөд миний нэг хүүхдэд чи муусан ардын багш нартай юмнуудыг та яг л ажлын байраар хангаж байгаа. Йоо дач, зайлуулач. Би энтэнд явсан, олон хүнтэй уулзж очиж явсан хүн би. Би шам шамартай би таарч байгаа хүн бай. Та ч удаа яг л хүнд оромжлоод байдаг билээ. Эхлээд хүүхдэд хүмүүжүүлчих. Дараа наад үгүй усах. Юу гэнэ чи? Ха! Чи хүүхдээ одоо тийм байж чантай. Яаж чирсэн яг их хоо. За захилда. Би танаа сургуулаас хүүхдээ өөр сургууль шилжүүлж авах. Ямар ном сургууль болсон гэж. Үстэй яаж ч байна. За чи хичээлд орж ий. Эргээ дууд сая юу. Сайн. Шүрээ. Чи нэг ороод ир дээ. Яасан захилаа? Цаан чи нэг хоёр хүүхд байна уу? Байна. Нааш нь оруулах. За захирлаа. Авч уусан захирлаа. Оруулах. За хайр одоо яг багштайгаас одоо хийгээд байгаа юм би. Захирлаа. А. Уг нь хүчээ өгшийн зүв байх л та. Харин тийм ээ өгшөө. Дуулах багшийн үгэнд ороод дасгалаа хийчихсэн бол ийм юм болохгүй л байсан юм. Тэгээ та хоёр яагаад зодоонд оролцсон юм? Гүй бит хоёр зодолтоогүй. Яасы? Тэр хоёрыг салах гэж байгаад л цохиулчлаа. Янзын зөлөг нууч шүү дээ. Орхоо захирлаа. Ороо. Захирлаа гадаа саруулын яв ирсэн мэнь оруулах уу яах уу? А оруулах. Заавал захирлаа. Сайн сайн. Юу боллоо гинэ? Чичи яг хэрэг захирлаагаа зодоо хийдгүүлээ. Гэвь та суул. Энэ захиралтайгаа шившээ. Энэ видеоны хавчтай өгөн дарахгүй нэг жоо маргалцсан юм байна. Гэхдээ маргалцсан гэж дээ. Нүд ам нь улаач яа зодоо хийсэн биз дээ. Санаанд нь гарт нь үрччихсэн юм би. Тэгвэл одоо очих нь болохгүй ээ чи. Гэхдээ тэр хүний өгч зодтой ямар айхтар багш вэ? Би уулзч болохгүй захирлаа. Олноо болох бол. За таяр хичээлд орж ий. За за. Шүрээ. Хүч тар багшийн миний өрөөнд нэг дуудаадах та. За, сайн байна. Сайн байна. Сайн байна. За тэнцвэртэй хийн шүү. Хурдан хурдан. Хара хараасаа дистралаараа. Чи яаж өсрөд байгаа юм бэ чи? Хүчээ хөшөө. Зайгүй хурд. Яг араас дистралаар юм шүү. Сайн байна. Дахиад. Хүчээ хөшөө. Яасан бэ? Ханкуугч юм болоод байна. Хин гэнэ? Захирлаа захирлаа өрөөнд дуудаад. Аа, зөвлөг гэж. Би одоо хичээл төрв штэ. Хичээлийн завсарлаганаар болдгоо мө. Мичгүй яалтаа урдан ирээр. За болоо болоо. Та нар энэ өнгөлтө 3 удаа хийгээд дараа нь сагсаа тоглоо гэж гараа. Ойлгоцгоо. За, сайн байна. Аа, захирлаа. Ороо. За, танилцсан саруулын аав. Энэ манай биеийн тамирын багш хүч таар. Сайн байна уу? Та чаар нь хүний өгч зодддог овоо гараа үгүй юу? Нэг тэгвэл би саруулыг зодог. Хоёрт саруул өөрөө дундуур орчиж байгаа зөвлөлдсөн. Багш хүн ийм юм яриа зогсчихж болж байгаа юм уу? Та эцэг хүн биш хүүхдээ зөв хүмүүжүүлж чадж байгаа хүн мөн үү? Юу гэнэ чи? Би одоо хүүхдээ яаж хүмүүжүүлэхээ чамаар залах юм болж байна уу? Харин чи адын хүүхд хүмүүжүүл чадлаа юу? Чадна гэж бид саруулыг чи дүүргэсэн. Би чи олон юм яриад байгаа. Юу гэнэ чи? За байцгаа, байцгаа. Таашсах. Хүмүүжлийн талаар маргана гэвэл томчууд бид нар ч бас дутагдталтай тал байгаал багш шүү. Гэхдээ захирлаа. Би ийм тэнэг өгсөөр хүүхдөө зодуулчаад тэ ажиллаа хатаад ингэ явж яах гэдэг нь зүг юм уу? Юу гэнэ? За, болцоо. Би тэнэг ойлгож байна. Бидний өчрийн налаа тийг танд мэдэгдэе. Тэгээрэй. Зэхүү. За. Чи хэзээ дарж? Чамтай ярина хаадаг байж. Тэгээрэй.
Ямар шалзуу багш. Барахгүй ажил байт юм байна да. Мөрөөр хөл төмөр өргөд явж байгаа. Ерөөсөө л хай. Маргааш очиод өргөдлөө хүч. Бай сарул. А. Минийг хайчих нь уу? Түр ачаад иргээ. Дүлхүүрээ аваад гараа минийг уу. За. Хурд ирээрээ. Ойлголоо. Ано дэр. Оо, ашгүй. Яа дэрч. Ээж имлэг хэвчэж байгаа. Хоол авчиж чигсэн. Аа. Аач хэцээ. Аав гадаад руу ажиллаар явсан. За зорхо. Тий, ма чиний бэрч. Яасан бэ? За за. Яаж онгойлж ирдэг юм бэ? Хаяа ингэ тасаад ичих ба гадны хүрүүчийн доош таа. Зац би. Би явсан. Байгуулаад бүгд бүтлэхгүй шүү. Ер нь чам шиг ийм ичимхий бүрэг даруй хүнд дөлгөөнийг татах арай л өөр төлөвлөгөө зохион байгуулсан дээр юм байна. Мөчи чиний нүг ийм ажиллагаанд орох уу? Тэр ч олон л гол нь энийг л хүч. Болноо.
Ёй. Сайн уу гэнэ? Үнэ саруулаа. Яг чи чи яасан гарман болчих вэ? Өнөөдөр чи нэрэжлээ. Төрсөн өдрөө шүү. Бүүгөө. Чиг нь харин би чамаг кинон. За за, гурал кино үзэхөө. За за, нэг ирсэн чи кино үзэхөө. Мөч, баярлаа. За, ий ажиллаа. Ийм хөл юм бол үстэй. Хоёул кино даах. Үрээ, харин урилгыг минь хүлээж авч хамт кино үзэнд баярлаа. Нэр найз нь чамаг гэрч орлоо төхөө. Зүгээр зүгээр, найз нь өөрөө гүгээд орчээ. Дүлгэн үү? Маргааш хоёлаа хичээлдээ хамт явах уу? Найз нь хоёр дугуйтай бензин унаал танаа гадаа хүрээд ирээ. Зүгээрээ, найз нь 36-36 гэсэн хоёр зэр дээрээ гүгээл очичихна. За за, найз нь орлоо. Баяртай. Түлхэн үү? Таны нүргэдлийг хүлээж авахгүй. Хүчээ багшаа. Та анх манаа сургуульд ирэхдээ ажилд орохдоо яаж гүйж ирснээсээ саналтай. Тэр фитнесийн багш багшаа яг энэ ажлынхаа чөлөө завсраар хийхгүй бит. За юу? Өөр яриадах юм алга. Явж ажиллая. Наа, энэ нүргэдлээ. Наа. Айх. Дөрөвдөө уцаая. Харин та боловсролын салбарт ажиллаж байгаа хүний хувьд хөтөлбөр чиглэлийн дагуу ажилламаар юм да. Ганх үе захирлаа. Юу? Юу гэнэ чи? Дүлгэн үү? Би чамд нэг юм хэлэх үү? Тэгэл дээ. Юу хэлэх гэж та? Манай мөөжид сайн найз шүү те. Аа, мөөжгөө юу? Харин тийм ээ. Цаа чи над зөндөө их бэлэг өгсөн шít. Набор, шоколад, зүлт гэл зөндөө юм өгсөн. Тэр бүгдийг би чамд өгсөн байхгүй та. Юу гээ? Чи ирсэн юм уу? Тэр бүх чамаас ирдэг байсан юм уу? Харин тийм ээ. Дүлгэн үү? Өнөөдөр хоёулаа дахиад кино үзэх үү? Саруулаа. Эртээд манад хоёулахнаа хаад чи яга гараг үзсэн юм бэ?
Нөгөн би ч юм юу хийчихсэн байхгүй. Даач чи. Хөөе, нөгөө хоёр хоол идэл та. Хүчи иртээр явах буруугаар болоход байгаа юм уу? Хиний дүлгөнийг харсан уу? Дүлгөнөө. Аа, юу гэж чиш. Сүүлийн үед найзтайгаа тоохгүйсэн. Ийм уцуртай юм би. Аа, яа. Би танд дараад нь хэлээ та. Дүлгөнийг харсан уу? За, зээш гараад явчихсан. Гарсан. Гарсан. Туяагша. За. Энэ танаа ингийн хүүхдүүдийн библиэлтэр нэлийн сул дорой юм аа таньсна. Яаж ийн? Үзүүлэлт ингэж гараадах юм таныг хардаа. Пүү ян. Наад асуудлаас ч юм уу захиралтай нэг биш удаа сам зөрүүл авлаа. За. Ууг нь би танаа ингийн хүүхдүүдэд библиэлтэрд нь тохирсон сургалтын хөтөлбөр зохиохгүй юу? Тэгсэн чинь захиралд ерөөсөө зөвшөөрөхгүй байна. Яаж юм бэл үү? Гэн мэдхгүй хүндтэй байгаа юм билгүй те. Тийм үү. Уг нь манай ангийнхын дунд ангид байхтай гайхаж байсан шүү дээ. Хүчээгшээ. Аа, хүчээгш. Захирал өөрт чинь хоёр бичиг хөрвүүлээд ир гэсэн. Харин яаралтай гэсэн шүү дээ. Чи юу лээ? Ахлах ангийнхны дунд сагсан бүгний тэмцээн зохион байгуулах юм биз дээ. Харин тийм. Тэгээд өөрөө ч нүр гардаж ажиллаарай гэсэн шүү дээ. За за ойлголоо. Тэгээд ч захирлын аргыг болох амархан шүү дээ. Тэгээч сагсан мөнгөний тэмцээн зохион байгуулах гэж дээ. Сүрүүлийн зүг би хамтдаа алахна. Сурагчнаас минь уулдаж байгаа болохоо. Ирч хүчтэй урагш тэмүүлэх тэр нэгэн зүгт энгийн биш сэтгэл татах хүч байдаг юм. Багийн явдал инээд хор баяр байсан. Болчирнаас нэгэн дурсамж ч юм уу. Батлаг бүхний таран гарч бүгдээрээ. Бартад амдэрлийг жаргалтай ухтацгаа. Гүчи, ийм олон төлөвлөгөө боловсруулаад гүбэр яг бүтдгийн даван дээр. Харин тийм ээ. Санснаар болдгоо ормоо гэж үний юм байна. Заца, минийс бит ухтраа. Хоёлын гэж хаа каажлаганд орё. Тэхөө. Чам дөр төлөвлөгөө байга юм. Байх ч байна л да. Гэтэ энийг нэмчүүлөө. Болчих гоо те. Би дараа нэг үлдээ тэхөө. Баталгаатай дээрээ одоо. Оо, чи нэмэлтээ. Нэм. Ваа! Игүүл ондоо штэ. Найс бүтэн ээ зөө. Бүтэн. Зөө ойла. Саруула.
Чиний надад муучгийгээр дамжуулж өгсөн мэлгэнүүчээ хэрэггүй. Чи яагаад буцаад таа? Түлхүүн үү? Энд чи надад ямар ч хамаагүй шүү дээ. Гүй муучгий. Саруула надад энэ мэлгэнүүчээ хэрэггүй. Чи яагаад буцаад таа? Энийг буцаа авал та. Түлхүүн үү? За 12-ын бигийн төлөөлөлд ирсэн юм биз тэ. За тана мэдүүлэг ханаа. Эмэгтэй баг 6, эмэгтэй баг 6. Нийт 12. За ойлгомжтой. Хөшөө энэ ванагийн мэдүүлэг. За тамирын баг. Эмэгтэй, эмэгтэй 6. За ойлгомжтой. За тэгэхээр залуучуудаа. Энэ баасан гарагийн 15 цаг цагсан бөмбөгийн тэмцээнтэй шүү. Бусад ангиудаа мэдгдээр ойлгосон биз? За. Асан бай. Саруулаа. Танай манай ангиг дийлэх үү? Дийлэх дийлэхгүйгээ тэмцээнд ирэл үзье. Сансан даа шүү. Хөө. Энэ ямар нэгэн боцоотой тэмцээн биш шүү. Барагтайхан биш шүү та нар. Аа. Уучлаарай хөш. Энэ чи юу дээр асуудал? Тийм биз дээ саруулаа. Ширүүхэн юм болох юм дээ. Хим идэх вэ? Хоёулаа нэг охин сайн болчоор өрсөлдөөн нүртэл бид нарт ирэх юм биш үү? Амжилттай гэлсэн. Бас зүгээр юм, зүгээр. За. Аа байна аа. Би орой хоол хийсэн багш шүү за. За. Өө би хараа одоо нэг баярагийн хруу явах гэж байна. Баяра туслангийн амалц юм уу? За. Жох оройч ма. Аа хэрийл та. Хава харилда минийхөө эмтрийг өгөх чинь хава сайн байна уу шунжа хүүхдүүд аа хүүхдүүд минь минийхөө Саруула. Ээж маань байсан бол хабит хоёр ингэж амьдрахгүй л явсан. Гэтэл найз нь гудамжаар хаав ээждэг суу явсан хүмүүстэй анхаарал. За таймшир таймшир. Найз нь ч гэсэн дөлгөөнөөс болоод бүр зовж ийн лөө. Энэ хүмүүс сэтгэл санаагаар унахаараа л ярих үү гэх тээ. Магдгүй. Баяра. Хоёлаа нэрээ бааранд орчихсон. Ха?
амар халуун байна те. Харин тийм ээ. Гэхдээ сарла энэ дотор нэг сони юм болоод байна. Би нэг нойл авчиад ирэх заяа юу. За за. За. Сайса. Ичэн сууч. Ичний нэг хүнтэй уулзсаар болсон юм аа. Тэгсэн чи утасны цэник дуусаа унтарчлаа. Чи ихчтэй нэг тус удаач уулзсаар чи ганц ярьчи. Тэг тэг. Абано. Аа, хүний утаснаас гоога ярьж байна. Хурдан яриарай. Аа? Бано. Абано. Сүлж унаад байна. Хичнээс гараа ирчээ заа юу. Одоохон. Байна уу? Аа, сүлж унаад байна уу? Дотор алуу өргөд гэсэн чи одоо зүгээр болчихлоо. Миний ч гэсэн толгоо өгдөөд дотор муухай өргөд болтгүй. Яасан гинэ? Толгоо өгдөөд дотор муухай өргөд болтгүй. Аа, заа заа. Хөөе, нэр уцаа өгч байгааш би хаа цаа нэг яриач яа. Тэгвэл болохгүй. Баяра, сайн нэгч. Хөөе. Энэ хай татсаг юм шиг байна. Шүш, яваа чи ханьс бүгч. За, минь охин, цаага. Баярлалаа. Миний охин. Эртээр манай машины араас дугуйтаад байгаа гэсэн хөхтэй хин гэдгийг. Аа, наа дээд ангийн Сарул. Сарул гинэ. Аав нь хин гэж. Мэдхгүй юм, мэдхгүй. Та ямар сони юм асууд юм. За за, би явлаа гэж. За, болгоомжтой яваарэ. За. За хүүхдүүдээ, өнөөдөр манай сургууль дээр ахлах ангийнхны дуд сагсан бөмбөгийн тэмцээн 2 өдрийн турш маш өсөлттэй болж байна. Аврагын төлөө өсөлтөх 2 баг бүлт одоо тоглох гэж байна. 11-ийн А, 12-ийн Б залуучуудаа амжилт хүсье. За, ямар автан? Гараа гаргаж ийсэн шүү, аа? Янцтай. Баярлалаа мөчгөө. За, зүгээр дээ. Хүүх! Азаа, энэ ястаа хуурааг юм ба штэ, тэ? Харин тийм ээ. Мөчгөө, тэр энүүдийг аваад өгөөч. Уух цаг нь болчихоо. Яма. Амттай бол жоохон байт юм аа гэж амсчээ лээ. Нэр саруулаа. Хөл бүртгэд архиу бол дороо өдөрдөг гэсэн чинь. Яах нь вэ? Чи тэгээд намайг архи болох нь аа. Дахиж хэрэг чи хизээч явахгүй. Нэрээ
Чиний нүгэ ажил юу болчих? Нүрэ бүт дааж яваад зургийг авсан. Наача машин. Энэ ээж нь. Наача өр дөлгөн үү. Өөр хүн харагдана. Одоо хондоо мэдгдсэн юм алга. Гэхдээ ямар нэгэн сэжэр өдрөл. Найз нь 102 гэсэн үг ээ. За за. Найз ингэ явлаа. За за. Мөчгэй. Цаа таалгаа нээч. Агүй. Чамруу залхасан чи утас чи өрөөсө болохгүй лээ. Харин тий. Би хоол хийж өхөө. Үй яах яах. Дөнгө цай мөөжгий хийж өс. За за, сарлаа. Найс нэг явлаа зөө. За. Баяртай. За баяртай. Баяртай ярис. Энэ юу вэ? Харин шти. Чи таалда. За за, тоглох юм уу? Наадах чи надад дүлгөө нөхсөн. Юу гэнэ? Юу гэн гайхав? Дүлгөөнө чамд ингэч л хандж шті. Одоо ямар охин гэдгийг ойлгов уу? Ану тэрэ. Бидний үеийн хүүхдүүдэд ийм зан хэрэггүй шті. За аль нэг нь хөлийн арай та. Хөөх, боолсон сулрсан байж тээ. Аль би шинээр боогод үү? Ингээд яа л та. Гүй энэ боолт нь сулрсан байна аа. Шинээр боогод үү? Ингээд бооч. Тэнийг муу ашиг. Өвдөж штий. Гүй саруула би чам туслая л гэж бодсон штий. Мохорцооч. Эндээс зайлаач. Зайлаач хийж би чам. Чи ямар ц юм аа би. Манай сарлын хөлн гэмтэй байсан бол манай хамаар хөлөө оногоор хожихсэн тийм шүү дээ. Тийм шүү. Манай сарлын такси тэмцээн дээр хөлөө гэмтэй байна. Манай ингээ баатар болсон шүү дээ. Тийм ээ манайха. Тийм шүү. Загчил дөө. Хана ингэ сарвал гэж байна уу? Байна. Хай. Би. Чи. Ээж. Та яаж байгаа бэ? Сочи. Дугаач. Чи миний охиныг дахиад гомдоод үзэрч. Энэ нөгөө саруул мөн үү? За, ээж та яасан эрэг төртэй юм. Гэхдээ нөгөө саруул мөн үү хэлээд гэлдэв. Мөө мөө. За, алив та одоо бас. Би сүй. Юуий. Нэг нь өөрөө очиж амжихгүй шүү.
Харин тийм. Хичээл тараад нөгөө цагийн ажил очиж хийнэ. Төсвийн бидний чинь цалин хаанаач хүрсэхгүй биш тийм байсан. Уу одоо өгөнч 5 сарын зээлээ төлчүүлж болчихно л доо. Харин тийм. За за, нэгэн цаг гараа явуузай. Ясан. Багш би мөөжгөөтэй жоохон хичээлээ давтах гэсэн. Аа за. Хоёр ангиас сайхан цэвэрлээд түлхүүрээ доор өгөөрэй мэдүү. Аваа явчмаа. За багш. Баярлалаа. Тэд явтал намайг уучлаарай. Би харин чамд бүгдийг тайлбарлаж өгөх гэсэн. Аа, анар дээр ээж чамаг алгацсныг уу? Гэхдээ чи буруугаар ойлгоод байна. Би чамд бүгдийг тайлбарлаж гэдэг хөө. Одоо юу? Харин тийм ээ. Чиш суул. Чи анар дээр үргэлж орно юу ч болохгүй. Зүгээр л би анар дээр гэртний хөрвөж өгсөн. Төвнөө битгий ууралтаа. Намайг ойлголоо тэхүү. Миний хэлхий сайн сонсолтоо. Гууч. Эртээд нөгөө бичлэг байж тээ тий. Тэр чинь зүгээр ийм юм болсон юм аа. Газураад ич. Чи юу нүү дутлаа гэдний гэрчээс хараа миний араас хөөцөлтөд байгаа юм. Ямар ч юм зиндаа гэж байдгийн шүү охин минь. Аав чинь хүний нутагт хичнээн сайхан нэр хүндтэй ажил хөдлөмөр эрхлээ явж байна. Чи ер нь тэр чулуунтай үйлчлээ. Та битээ тэрний талаар яриад бай. Тэр чинь хазгаар мөртлөө эргөө авсан минь дөө. Би тий салаараад ичээд зүгээр. Та яагаад намайг ойлгохгүй байгаа? Би тий дэмий юм яриад ичээд заа. Намайг ойлгохыг гэж оддсон юм уу? Би тэрдээ ч үгүй ирэхгүй гэдэг. Та яагаад намайг ойлгохгүй байгаа? Чи арайчтэй. Чи ээжтэй яаж ингэж хэлж чадчихна?
Яасан бэ? Оо, Сарвал. Чи бүр хүн айлхаа хийчих юм. Битгүй энэ сайн намайг яг араас хүн дагаад байгаа юм шиг санагдаад. Хин бэсэн? За за, хөлөө явъя. За. Хүй, нааш харилтаа зэглэв. Зааш. Энд дэр гариу хэсэг зураад өгч. Энд орчихоо. Чи яваа тэр жижигрэг дуудаад. За. Яс. Миний хүү авах татсан. Тийм ээ. За. Гэн гамбат тайцсан юм бэ? Хүүхдний өвдлөгөө яваад гэсэн. Ганзар байцсан. Ганзарыг завж баригийнхаа мөнгө тушаан нүг гэрлийнхээ мөнгө тушаан гинүү нэг юм яриад явсан. Ой ядаж явахад нөгөө ганц эцэг. Гүн хүүхдийн шугаанд би энэ дийлдэггүй. Даралт нэгтэй үзүүлэхгүй явчихсан. Ган долгар гэдээ манаа дүү имч байгаа биз дээ. Тэр чинь өнөөдөр ажилдаа ирээгүй. Танаачд ямар хаашаа юм. Энэ ажил олдохгүй байгаа энэ цаг үед би та нар бүгдийг л ажилдаа болголоо шүү дээ. Аж ахуй, яруу, жижүүр, цэвэрлэгч, эмч гээд бүгдийг л би ажилдаа болголоо шүү. Ямар ч өнхөөгүй нэ та нар. Тэгж ирвэл аваа. Хамаатан сад нараа ажиллаж байгаа сургууль Монгол ховор шүү. Хош. Чи муу аавгаа жижүүрээр авч байхын оронд Ажихын дараа тавьчихсан бол үди даавна. Энэ эдийн чи бүгдийн жормонд нь оруулаад ажиллах нөхцлөөр нь хангах гэсэн юм дүү. Хогч. Та мөн хүүгээ ер энэ ажлыг яаж өгчөж хийх болж байна? Захирлаа. Энэ ямнаас ирэвсэн алтан бичиг шүү. Чи яралтай гэсэн шүү. Шүрөөгөө. Та сүүлийн үед бүр зөвшөөрөл авахгүй орж ирдик бол чаа. Саа мууч гисэн би энэ сургуулийн захирал ухаантай юм шүү. Захирал бид үү? Заа. Яна, хаш болчихсон уу? Зүгээрээ. Би хараа. Жижүүртэй идэж чам дэлхий мартсан шүү дээ. За соёло явах уу? Yes, sir.
тэнхүү нэртэй тань да. Нэр хаалгүй. Яна яг төлөгдөх гэжсэн биш. Төлөгдсөн л штэ. Гэхдээ л эдэж болохоор амттай харагч шүү. За, чиний гасаад үлдээ. Амттай шүү. Ашгүй дээ. Дэлгэнэ. Би насан турштай. Чиний гарнаас төлөхийн хоол идсэн ч уйдахгүй. Оо, ээж. Сайн байна та. Сайн байна уу. Чанжаах таныг манай найз ирлээ. Нэг чинь арай хаваад ир гэсэн. Хаагаад жоохон ажилтай өнгө очиж ирлээ. Тэгвэл чанжаах таныг зодсон штэ. За за ахаа өрдө очиод тоо очилгүй ч заяа. За. За, тэл ахаа нэг шилэр хөччихдгөө. За за. Сүүл чи удаа шүү. Чиний мөнгнөөс хасаа штэ. Заац. За, очиж авчих. Баярлалаа. За, за. Эзөөгөө. Ойш. Энджа. Ожо. Зүгээр. Амдрын нэгдүгөө сах. Оонаа хараад өгшөө. Бишээ. Яа л юм бэ? Амдрын байста тийм байх юмсан бас сүхөө а ой миний үг хартаач миний сүхөө хартаа сайн байна уу та баяраа сүхөө миний аага загшин байхгүй шуу сайдраа тавчи Ба. Гүч огоо зэрэг. Хоо! Цуха. Чи яагаад гара? Энэ миний өсгсөн хөө. Өөр аав руугаас таарил чулууд өгч байна. Та арай тэнд чинь. Би өдрчүүдэд ажиллахыгэд хосын хитэнд өргөөрөө танд на харуулсан ч авч өгч дээ. Би чи гоот чинь. Чамайг хэг өсгсөн юм бэ? Чи мо цодосоо би чи сабаг өсгсөн бэ дөө? Хөө сабаг миний ээж өсгсөн. Таас хөөгөө. Шүү. Ээж маань өсгсөн. Үгүй чи. Батлууд чи. Яг чи. Хасаа дэ цаав. Саруула аав нь хин гэдгийг тулгаа ямар ажил хийдэг юм барилгын инженер хэнтэл амьдэрдэг вэ ээж таймар байцагч штий зүгээр л аав та хойлохна гэдэг юм уу Ман ясаа. Оо за за. За. За одоо очлоо. Уучлаарай хэч. Явахгүй л болохгүй болчлаа. За. Дэлгэнэ. Би маргааш орой. За за. Орой яри за. За. Баяртай хэч. Баяртай.
Үй, ээж, та зүгээр үү? Юу алсан? Яг ачгүй миний өг. Алсан. Дандаа хожигдах юм. Ээ жижигүүрээ ха орчил та тэхүү. Одоо тэрхээ шээ. За, баярлаа. Мэдлэн үү? Юу болсэ? Ээ чим зүгээр үү? Сайн байна уу нарч магач. Сайн байна уу? Миний хүү орооч. Соо. Саруула. Миний хүү. Энэ карта. Зохон дээр байгаач. Чи. Чи өөрийгөө таньж байгаа биз? Thank you.
Дүлгүн миний охин танилц авч. Үнсгэн талд би ганцаар суу. Нүдгүй алсад цэн тогруул салхин хүлгэлэн. Салхи хүлгэлэн орно. Цингэлтэй багийн дурсамжаа, зээжмийн дүүрээ, цэрвж өнгөрсний хойноос үнэглэгч хэрэг үгүй. Сэлгүүцэж өнгөрүүлсэн жилүүдэд харамсаж би суудгүй. Сэтгэлд их гол бол борын цэцгээ халаглаж би дуулахгүй. Хадрын жимс цэцэрлэх түүнэн хичнээн уллаач. Хамаг бүхнийг дулаацуулах илч гэрэл үгүй. Хонгорцог доторх хадрын жимс түүнэж бүхнийг гисгэхгүй. Хөх өвс гарантлаа ургахгүй. Бас хасаж хагдрахгүй. Удаахнаар модод навчсан гүг шиг уйтгар шингээсэн үгсээ би гэйдэ. Чиний шүлгийг мэддэг байсан юм уу? Сайн байна. Таал намайг дутуу мэддэг болохоос биш. Ээж маань багаас минь шүлэг уншуулдаг байсан юм л та. Чи тэгээ сая сонгодог цохиолын цаг дээр итвэхтэй оролцохгүй яасан бэ? Уучлаарай огшоо. Яг үнийг хэлэхэд таны орж байгаа сэдвүүд дэндүү амархан байдаг шүү дээ. Чи одоо юу гэдэг вэ? Би муу сайнч багш хүн. Чамаар ингэж хэлүүлэх дээрээ тулааг байна. Гар. Өчиг гарна. Хой. Айлын гэр цэвэрлэж байгаа хооронд ажилдаа анхаарал хандуулах ёсгүй. Би үхмээр. Чи нааг дөлгөнөд хичнээн сайн гэдгийг мэднэс. Мэднэ. Дөлгөн өйтөн. Тэрсэн ахтай хоёр гинэ. Чи юу яриад? Чи солиорог үз. Юу ярьж байгаа мэд чинь юу юм? Дэлгүүн үгүй ээж. Миний ээж өссөн бэ. Саруула. Миний зовлонгийн хайжууд. Чиний зовлон юу ч биш. Найз нь сарын өмнө ээжийг алдсан. Амьд байхад нь мэддэг юм бэл. Гэтэл чамд ээж ч юм бэ. Хэдий чиний дэргэд хамт байгаагүй ч гэсэн одоо чиний дэргэд байна гэж бодсоо. Гэтэл найз нь баяртай байна. Найзгаа аварлаа штэ. Тэнчээ их сэтгэл
эмтрэг байсныг бойлуулж чадлаа. Саруула. Хоёд өхөх болоогүй. Чи битүүр амд явах ёстой. Амд явна! Амд явна! Ойлгож байна уу? Чи миний зүг юу ойлгож байна уу? Амд. Чад унаад хөлөө шалталчлаа. Харин тийм ээ. За. За, за би өөрөө очиад чий дөө. За. Сайн хөдөлгөн үү? Оо, сайн хөдөлгөн. Сайн. Яасы унц юм уу? Харин тийм ээ. Оо, найз нь гэртнөө өргөдөх үү? Зүгээрээ найз нь өөрөө ирч чадна чадна. Яах юм бэ? Айлын найз нь гэртнөө өргөдөх. Яах вэ? Яах вэ? Найз нь зүгээр. Зүгээрээ. Тэ бас чи. Лес нүдэр бид цаг. Лес нүрээ өвч чадан дөө. Тамира. А. Найз нь хүнд байна уу? Би. Чамд хүндрэл очруулж байгаа дуучилгаа. За юу гэж тий. Харин чи найзыг уучлаарай за. Юу? Би чамаг дандаа дагаж айлгадаг байсан. Оо. Тэр араас дагаад идэг хүн чи байсан юм уу? Тий. Дахиж хүний бити тий. За за найз нь хэзээч айлахгүй за. За би боёо. Яах юм бэ? Найз л жамаа хэвчээ зээч айлахгүй за. Ирж байгаа. Аа. Нэр нь хонгорцол. Багшаа, үр чим нь юу юм? Хийл. Хонгороо маш авьяаслаг охин. Хийл тавддаг. Багшаа, багшаа. За. Шинэрсэн охиныг авьяасэр үзье. Тэхүү манайгийнхаа. Тийш аа. Хийлээ, тавд. Хийлээ, тавд. Хийлээ, тавд. Хийлээ, тавд. Ямар ч зүйл
Гэрээ даагаарсан уу? Гэрээ даагаарсан. За, тэгвэл гэрээ даагаарсан. Орж ирэхгүй шээ. Саруулаа. Ямар их хэсэрт юм ороо чи. Хүүхдүүдтэй сайн ажилладаг ганц агшигаа явуулчих нь эхлэв. Яахан тийм гэл л байна. Хүч агшаа. Юу нэг үл яаж вэ? Та өөрөө яам юм хүмүүстэй уулзаад энэ сургуультай үргэлжлүүлж ажилламаар байна гэдгийг хэлчихв яаж вэ? Анх үе захирлаа. Намаг анхын сургуульд орж иж байхад та наатай яаж гарцдаг гэсэн санаж юм. Тэрийг одоо яриад явах вэ? Тэр тусмаа харин яг одоо ярмаар. Би ихэндээ ерөөсөн анзаардаг байсан. Гэтэл та энэ сургууль дээр хамаатан садангуудаа ажилуулдаг чинь би хожуу мэдсэн. Заач бат тэрийг одоо яриад явах гэсэн юм. Таны энэ булхаг би боловсралтын яамд хэлүүлэх хэлэх хэрэгсэн. Гэхдээ үнэхээр төвчээд өнгөрсөн шүү. За давшраа, давшраа. Ялцгий л та. Өсвөр болохгүй л ингэх үү? Би өөрөө яман дээр очиод чамаа албан тушаал дэвшүүлэх талаар ярьж чадна шүү. Нэр, би чадна шүү. Анх үе захирлаа. Таныг яг ингэж хэлэх байх гэж би бодож ирсэн. Гэтэ зүгээр ээ, баярлалаа. Тантай таньгүй би өөрөө болчихно. Ачи. Хүчээ хүч. Хүчээ суултаа хүй. Ажил та ярилцгий л да. Хүчээ хүч. Хааны алб халаата гэдэг үг байдаг баха. Ирэх захирал гэдэг нэртэй хүн мэдчихэв үү? Хамаагүй дураараа үрээ. Эний чи хамаагүй оролдохоор хөвгөн хэрчлээ, үгүй юу? Уучлаарай. Хил тоглоход хэцүү юм. Наатын сурчулж гайгүй л дээ. Гэхдээ л хэцүү. Чи наад зааж гэж чадах уу? Чи хүсч байвал болно. Уурзлаа. Чи нэрээ дугуун чадах уу? Тэгвэл би ч юм заагаад өгөх үү? Сонч ч юм уу Басаг бүхний таран гарч бүгдээрэ Бартад амьдралыг жаргалтай утацгаа Бүгч өнд амьдрал дотн нуерхээ Харамгүй сэтгэл хоч юм
намайг анхын сургуульд оччиход хичээл зааж байх үеийн хүүхдүүдээс шал өөр хүүхдүүд болсон би үнэхээр их баяртай. Хэцэн бэлэх бүхнийг ардаа өргөж, итгэл зүтгэлээр нэгдэж, биенээ ойлгож, үнэхээр нөхөрсөхийн гайхалтай жишээг харуулж чадсан хүүхдүүд та нараар багш нь үнэхээр их бахархаж. Та нар ирээдүйд маш олон олон тэнцэн тулах бол. Тэр бүх даваг даван туулах хадтай байна гэдэгт багш нь бат итгэлтэй байна. За хүүхдүүд. Амжилт. Уршаа. Тэмээ тэ. Манай сургуулийн шигшээ баг бүрэн бүрэлдэхүүнээр оролцоход бэлэн байна. За, ойлголоо. За, дайрта. Орхо, захирлаа. За, орхо. Шохорхот мэн илүү чамруу татаё өдөр бүхэн тарах боловч өдөс чинь хаш зүтлэхё өөр хүн руу харахаар чи өөрийн ирэхгүй харамдахё чамаа харах хүсэл надад зүрөт батан бэ Хачин энэ кисэл хэлмэн хамаагүй юм да доктон бэл хоокон чам руу санаш хаар хосон болтон эвэрхиом сүгүүлтэй дандаа татаж цаандаа хач зүрхлэх бьё зүрөд үнгүүтэй до хартат бодох ёо шамаг харах хүсэ надад зүрө бодох вэ шах тэргэд шин бахт зүрэг цогтан дамаргүй